гэж байна. Хоошоор. Мэр. Наадам гэхээр аялал юу болж ирж байна? Хурдмөр. Чимбатаа явдаг төгөлдөр. Хамгийн түрүүнд санаанд орж байгаа юм. Энийн гурван наадмал юм да. Айраг, хуушуур бодогдчих байна. Бүх. Хуушуур. Өтөө. Наадам гэхээр шууд мөр бүхлээр тийч. Мөр уралдах л удагч юм да. Бүх. Хорхог. Хоошоор. Хуушуур. Наадам хэр 93 наадам л удагч юм да. Мөр. Машин дээр дэвдэг далбаа. Хуушуур. Аялал. Мөр. За ингээд амь нэгтэй, алдар нэгтэй, анд нөхөд, ахан дүүс, ажлын хамт олон та бүхэндээ үндэсний их баяр наадмын мэндийг өөдөд нь өргөн дэвшүүлье. Энэ жилийн үед бас ажлын ачааллаас болоод бөөндөө цугларч баяр наадмаа тэмдэглэж чадахгүй одоо амралт төхөөд ирсэн ч гэлээ. Анх удаа бас энэ 10-аас 17 оны хооронд бүхэлд нь 7 хоног амрах ийм зүйл бас наадмын үеэр тохиож байна. Тэгээд энэ наадмын амралтыг сайхан ашиглаад та бүхэн маань одоо аялал зугаалаад, аялал зугаалахдаа бас анхаарал болгоомжтой их сайхан одоо дурсамжуудыг бүтээгээд эргээд хүрээд ирээрээ ингээд 7 хоног 10-аас 17-ны хооронд 7 хоног амраад 17-ныхоо өглөө хамтдаа ажил дээрээ бөөндөө цуглая. Тэгээд 17-ны 10 цагт бүгдийг нь одоо ажил дээрээ хүрэлцэхийг урьж байна. Бас энэ баяр наадмын зохион байгуулах комиссаас бяцхан зүйлийг бэлдсэн хүлээж байх болно.